нөгөө хууль орж иж энд дараг дэд даргын сонгох асуудал дээр өөрчлөлт орж иж байна. Нямбатар сайдэд иргэдээ бас талархж байна. Энэ бас өөрөө чинь саяны дурдад өнгөрдөг нөгөө хонглын асуудлуудыг цэвэрлэх, за булангаас нь барьж авах сэгсрэх нэг ийм асуудлын нэг үзүүр нь болов уу гэж бодож байна. Аливаа байгууллагын дарга зэргийг шинэ улсын хурлаас томлохоор улсын хурлын даргын саналаар явж идэг. Засгийн газар хэр ерхий сайдын саналулчдаг. За ерөнхийлөгчээс гээд ингээ ерөнхийлөгчийн саналаар гээд ингээ томилдог. Нөгөөх нь тухайн үйл ажиллагаагаа явуулахдаа ямар нэгэн дарга зэрэг одоо өөрөөр хэлбэл дээрээс даргаынхаа үдирдэмжээр ингээ явж идэг. Ийм зүйлтэй бид нар тэмцэх гээд байгаа шүү дээ. Тэгээ тэрний нэг үзүүр нь бол орж иж байгаа юм гэж харж байна. Энэ хуулийг дэмжиж байгаа. Ер нь тэгээ цааш цааштай бид нар яг энэ хуулийн логик агуулгаар төрийн байгууллагын тэр хамтын удирдлага гэдэг дээр бол бүр гоц анхаарах шаардлагатай байна. Зарим нэгэн байгууллагууд дээр бол ингээд зэрэгцээд хоёр дарга нь томилогдчихдаг. Тэгээд нэг нэгийг сонсгоо бичдэг. Сая таны үгэн доторч орж ирлээ. Тэгээд том толгоо гаргаад явдаг. Хоёр удирдлага бий болдог. Инээсээ болоод хамт олноо болон байгууллага хоёр хувааж идэг. Хариуцлага тооцож чаддгүй. Дээрээ нөгөө эзэн мэдээд хариуцлага тооцоулдгүйч байдаг юм уу? Ийм зүйл байгаад байгаа юм аа. Тийм болохоор ер нь хамтын цаашдаа удирдлага байх. Магадгүй засгийн газараас одоо жишээ таны дэд сайдын асуудалчсан одоо засгийн газараас томилогдоод орж иж байна. Хариуцлагыг тооцдог байх хэрэгтэй. Тооцдог механизм нь тэр тухайн байгууллагыг удирдж байгаа менежер буюу одоо даргын одоо гарт нь бол байж ахсан шүү дээ. Өөрөөр хэлбэл хариуцлагын тогтолцоо. Хамгийн гол нь бидний энэ болохгүй бүтэхгүй байгаа зүйл чинь хариуцлагын тогтолцоон дээр байгаа гэж шүү дээ. Хариуцлагын тогтолцоогоо хуулийнхын дагуу зөв зүйтэй гаргаж өгжөөж бид нар хариуцлагаа цаашаа үйл ажиллагаа нь бол жигдэрх юм зүйл орж байгаа юм аа. Тийм болохоор энэ дээр нэг удаагийн одоо зөв шийдвэр байж байна. Аа дэд даргаыг бол дарга нь сонгодог байх. А цааш цаашдаа танаас нэг асуух зүйл байна. Энэ логикийн энэ зарчим бол цаашаа бариад явах нь явах уугүй юу? Өөрөөр хэлбэл одоо ерхийлэгчээс санал авч яадаг. Гэхдээ ер нь бол цаашаа барих нь зөвгүй юу? Ер нь авилга гэдэг бол төрийн албан хаагч буюу төрийн улс төрийн болон төрийн албан хаагчтай холбоотой зүйл шүү дээ. Төрийн албан тушаалаа ашиглаж өөрт болон бусдад давуу байдал бий болохыг л авилга гэдэг байгаа шүү дээ. Тийм болохоор төрийн энэ байгууллагатай холбоотойгоор энэ улсын хурлаас томилж байгаа. Бид томилж байгаа. Заавал ягаад ерхийлэгчээр санал авч явах хэрэгтэй юм бэ? А зүгээр энд улсын хурл дээрээсээ томилдог тэр зөв зүйтэй эзэнгүй томилгоо бий болж идэг нөгөөх нь очиод үйл ажиллагаагаа зөв зүйтэй хуулийн дагуу одоо ажиллах юм боломж олцоог хангасан ийм нөхцөлийг бид нэ цаашаа бий болох уугүй юу? Энэ хуулийн дээр одоо чинь даргаыг болоо сонгодог асуудал дээр ямар санаа тавина гэж. За хоёрдугаарт авилгынхаа даргаыг атагийнхаа даргаыг яагаад авчрааг юм бэ? Энэ одоо сүлийн сулгаагаар бол авилга бол нэмэгдээд байгаа шүү дээ. Буурахгүй. Тэгэхээр энэ дотоод үйл ажиллагаа буюу одоо авилга бууруулах асуудал дээр ямар асуудлууд ямар зүйлүүдийг төлөвлөж яах гэдэг нь бол сонсмор байсан юм аа. Тэгээ та энэ дээр бас хариулах юм уу яах юм? Ер нь бол жишээ нь 2012 оны үед төрд ажиллаж явах үед бид нэр төрийн яам чинь нөрөлдөл манай зам төвөр байлгах хотуудын яам атагэта хамтраад авилгатай тэмцэх газартаа хамтраад хамтарсан энэ тендерүүдийн одоо ажлын хэсгүүдийг хүртэл хийж өгдөө үзчихсэн. Өөрөөр хэлбэл тендерийн одоо ажлын хэсэг дотор тэндээс нь төлөөллийг оруулж иржээж ингээд хяналтыг бол сайжруулж явсан нэг ийм төрслөг байгаа. Энд бол үрдөнгөө гэжсэн. Тэгэхээр ер нь бол төрийн байгууллага дээр ямар хяналтыг тавих хэвчээ яаж ажиллах хэвчээ зүгээр нэг дард чангалаад ихэж айлгаад байхаасаа илүү соён гээгэрүүлэх талын үйл ажиллагаа Батэрднэг шунд 1 минут нэмж өгөө. Хүний хүчин зүйлээс үл шалтгаалсан шүүх буюу одоо хянах энэ боломж олцоог л бид нар бол аливаа байгууллага дээр бол бий болох нь чухал шүү дээ. Тэгэхээр энэ нөхцөл байдлыг бий болгох өөрөөр хэлбэл АТ-ийн авилгатай тэмцэх газраас гаргаж байгаа үйл ажиллагаанууд нь тухайн хүн өөрингөсөн одоо майнд одоо бодлороо гэхээсээ илүү хуулиа дагадаг байх энэ нөхцөл байдал. Өөрөөр хэлбэл ил тод байдлыг бий болгосон энэ нөхцөлийг л бид нар тухайн байгууллага төрийн байгууллага дээр бий болгох хэрэгтэй байна. Энэ дээр таны бодож байгаа зүйлүүд юу вэ наа гэж энэ хоёр асуулт асууя. Баярлалаа. За Нямбатар сайд хариулъя. Ер нь хүний хүчин зүйлээс хамаарал багтаагаар
төрийн үйлчилгээ зөвшөөрлийн тогтолцоо оршихоо цагт энэ авилга гэдэг зүйл маань өөрөө аанда устж үгүй болно л гэж үздэг. Энэ дэлхийн нийт ч тэгж үздэж байгаа. Цаашид бид нар энэ төрд байгаа өөрийнхөө мэдээллийг хуулбарлаж авах, төрөөс тодорхойлолт гаргаулж авах, төрөөр өөрийнхөө бүртгэлийг хийлгэх гэж одоо төрийн байгууллагатай шууд харьцдаг энэ төрийн үйлчлэгээний системүүдийг бүхэлдэн цахимжуулах ийм зорилго агуулж байгаа. Хоёр гэвэл авилгын гол оршдог газрууд маань төрийн худалдаа авалт, төрийн олгодог тусгай зөвшөөрлүүд, гих мэт зүйлүүдээр одоо илүүтэй газар лиценз, энэ зүйлүүд дээр хамгийн их авилга оршдог гэж одоо өмнөх Transparency International олон улсын байгууллагын гаргаж ирсэн тайлангууд дурддагдсан. Дээр нь хууль хүчний байгууллагуудын, хууль шүүхийн байгууллагуудын хэрэг хяналт шийдвэрлэх ажиллагаанд энэ авилгын том одоо индекс явдгаа гэж бас дүгнэлтүүд гардаг. Цаашид ер нь бол хүний хүчин зүйлээс л бид нар хамаарл байх та болох ёстой. Манай урд айлыг бид нар социалист эрхцэн системтэйгээ л ярьдаг. Энэ урд айлыг арчилсан бус гэж ярьдаг. Гэтэл өнөөдөр яг үүндээ энэ улсын эрхцэн хөгжил биднээс хэдэн 10 жилээр урагшлаад явцсан. Өнөөдөр иргэний хэрэг маргаан шүүхэр хяналт шийдвэрлэх ажиллагаанд хиймэл оюухан хэрэглээд эхэлсэн. Ло мейкрууд нь хуулийнхаа өгөгдлийн санг програмд оруулцдаг, маргагч талууд өөр өөртөө маргаж байгаа үндслийг мөн програмчлаад оруулж ийн эцсийн шийдвэрийг нөгөө хиймэл оюуханаар шүүхэн шийдвэрийг хиймэл оюуханаар гаргадаг. Энэ тогтолцоор л явж байна. Тэгэхээр энэс бид нар нэг тийм хол зөрж зовтох боломжгүй хаа гэж бодож байгаа. За хоёрт нь та тэр ихний хэлсэн асуудал дээр энэ хилцүүлгийн шатан та өөрөө их хурлын гишүүний үед альц байнгын оронд хилцүүлэгт оролцож саналаа хэлж энэ гаргасан саналаа төвшүүлэх боломж энэ хуулиар хөндөгдсөн байгаа гэдгийг танд хэлье.